Батамгалын начны хувьд ардын хувьсгалын 71 жилийн ойн баяр наадамд улсын начин Баатар Күүгээр 4 улсын занс Хүрлбатраар 5 дайж Монгол улсын начин цолыг хүртсэн түүхтэй. За өнөөдөр миний нэрэмжтэй оролтой болж байгаа маш сайхан байна. Миний одоо би 88 онд зэрэгт ирээд хүчний хөдөлгөөний тамирчнаар байж байгаад 90 улсын шигшээгийн чөлөөтгөх улсын шигшээд орж ирээд 92 онд улсын цол авсан. За энэ одоо аймаг зэргийн 256 бүхэн барилгатай болж байгаа. Тэгээ нутаг ус одоо манай Сахун аймгийн сумуудаас их ус сумын засаг дарга. За тэгэл ахтөөс бүгдэл ирсээс найз нөхдөд үе тэнгийн улсын солтонгууд ирсэн маш сайхан наадам болж байна. Манайх бол бас яг энэ бүхэн өлгийн нутаг сумандаа бол одоо 13 бүхэн солтой улсын цолтой бүхчүүд байдаг. Өнөөдөр ингээд Монгол улсын начин Бат хамгалан маань нэрэмжит барилдаана явуулж байна. Энэ бол одоо энэ Монголын ард түмэнд бас алдаршуулах, бүхөө алдаршуулах үе үеийн одоо энэ бүхчүүдээ одоо Монголын ард түмэнд таниулах хойч үедээ бас бүхний түүхийг одоо түүх болгож үлдээх их сайхан үйл явдал болж байна. Ингээд яг хуу манайх одоо яг өнөөдөр Захаа аймгийн их улсын маань 13 улсын цолтой бүхчүүдээс өнөөдөр 7 нь энд байна. Тэгээд одоо бид бол хамгийн газрын дарга болон одоо бүхэн холбоо бүхэл одоо төлөөллөлтөөгээ ирсэн. Ингээд тус орилдаанд 224 бүх зодгорсноос Захаа аймгийн шилүүстэй сумын Харьяат Даян Дэвжээний бүх аймгийн арслан Доржготын Батбаатар төрүүлж, Ус аймгийн Малчин сумын Харьяат, Уснуур Дэвжээний бүх Цэргийн Начин, Тоочингийн Батсүр нар үзүүлсэн юм а.